хурлын дарга эрх эмгэгчүүдээ, Монгол Улсын засгийн газраас 2021 оны 6 дугаар сарын 30-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн кибер аюулгүй байдлын тухай хуулийн төслийн үзэл баримтлал болон холбогдох бусад нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн гэлтгэсэн асуудлыг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо 2021 оны 7 дугаар сарын 1-ний өдрийн оролдоонаараа хэлцлээ. Манай улсад өнөөдрийн байдлаар мэдээллийн сан, цахим мэдээллийн системтэй холбоотой эрхтэн зүйн зохицуултыг 154 хуулиар зохицуулж байгаа боловч аюулгүй байдлыг хангах үйл ажиллагаа нэгдсэн зохион байгуулалтгүй байна. Төрийн байгууллагын мэдээллийн аюулгүй байдлыг тухайн байгууллага өөрөө хариуцсан ажиллаж байгаа бөгөөд төрийн байгууллагын системийн тасралтгүй ажиллагаа, найдвартай ажиллагаа, төрийн нэгдсэн системийн аюулгүй байдлыг тагнуулын ерөнхий газрын мэдээллийн аюулгүй байдлыг газар хариуцсан ажиллаж байгаа бөгөөд кибер аюулгүй байдлыг хангах тогтолцоог бүрдүүлэх, аюул занлыг илрүүлэх, өрсөн сэргийлэх, онц чухал мэдээллийн дэд бүтцийг хамгаалах хуулийн зохицуулалт зайлшгүй шаардлагатай байгаа тул энэ хуулийн төслийг боловсруулжээ. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг хэлэлцэх явцад Улсын хурлын гишүүн Ямагийн Инхолд төрийн байгууллагуудын мэдээллийн аюулгүй байдал системийн тасралтгүй найдвартай ажиллагаа мэдээллийг урсгалыг нэгтгэх чиглэлээр асуулт асууж энэ хуулийн төслийн хэлэлцүүлгийг цааш таалдаа хэлэлцэх хурмаар санал явуулсан болно. Кибер аюулгүй байдлын тухай хуулийн төслийг үзэл баримтлал болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн үзэл баримтлалын хүрээнд байнгын хороонд оролцсон гишүүдийн олон хүн дэмжиж Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцүүлэх зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрх эмгэгчүүдээ, кибер аюулгүй байдлын тухай хуулийн төслийн болон зөрчлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, харилцаа холбооны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслүүдийг хэлэлцэх хэсэг талаах аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дэмжлэгийг хэлсэн шийдвэрлэхийг тав хүсье. Анхаарлаа